За дараагийн хэсэг маань долларын бондын талаарх мэдээлэл байгаа. За түрүүн ярьсанчлан энэ жил доллар доктортой байх хүлээлттэй байгаа учраас за дээрэс нь манай Монголоос гаргасан Монголтой холбоотой долларын бондуудыг өгөөж буурсан байгаа учраас ерөнхийдөө яг одоо бол долларын бондыг сонирхол бол харьцангуй багасцсан байгаа. Гэхдээ мэдээж доллар бол ирээдүйд өсөхгүй гэсэн баталгаа байхгүй. Тэгээд таатай үед ирнэ. Тэр үед нь бонд дээр хэн яаж хөрөнгө оруулах вэ? Бонд ер нь долларын бонд ер нь яадаг вэ гэдэг талаар мэдээл өргөхээр бэлдсэн байгаа. За энэхүү график дээр бол цэнхэр нь Америкийн засгийн газрын 10 жилийн хугацаатай бондыг өгөөж харагдчих. За шар нь бол дахиад Америкийн төв банкны бодлогын хүү харагдчих. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс өөрөө дэлхийн хамгийн хүчирхэг хамгийн том эдийн засгийн улс учраас Америкийн төв банкны биш засгийн газрын бондын өгөөж бол дээрээс нь төв банкны бодлогын хүү эднэр өөрсдөө дэлхийн одоо суурь долларыг өгөөж болж өгч идэг. Тэгээд мэдээж засгийн бондынх нь өгөөж нь төв банкныхаа бодлогын хүүг дагаад явж байдаг. Тэгэхээр түрүүний сэдвүүдээр ярьсанчлан за ямар ч байсан 24 онд төв банк хүүгээ болгож эхэлнэ. За тэр нь хөрөнгийн зах зээлд бол яг хизээ хугацааны хувьд хизээ ямар хэмжээнд болох вэ гэдгээс хамаарат хөрөнгийн зах зээлд бол нэг нөлөө үзүүлнэ. За эсвэргээрээ бондын зах зээл дээр бол шууд нөлөө үзүүлнэ. Тэн дээр бол хөрөнгийн зах зээл шиг тийм арай өөр ойлголт байхгүй. За тэгэхээр энэ график дээр харагдж байгаачлан ерөөсөө төв банкны бодлогын хүү өссөн тохиолдолд Америкийн засгийн газрын бондыг өгөөж өсдөг. Хүүгээ буулгах юм бол бондын хүүгээс дагаад буурчдаг. Тэгэхээр энэ хоёр хүү өөрөө дэлхийн нийт төв банкуд болон бондын зах зээлийн суурь хүү учраас хэдэн буурчих юм бол дэлхийн нийтээр долларын бондын өгөөж харьцангуй буурч орж ирнэ гэсэн. Гэхдээ мэдээж аль улсын ямар бонд хэрхэн яаж буурах вэ гэдэг нь бол харьцангуй өөр. Гэхдээ суурь нь буурж ирнэ гэдэг утгаараа бүгд буурах тийм нөлөөт. Тэгэхээр хэрвээ одоо доллар дээр бонд авъя гэж төлөвлөж байгаа хүлээж байгаа харилцагч хөрөнгө оруулагч байх юм бол энэ суурь хүн удахгүй буурах гэдэг шүү гэдгийг энд хэлж байгаа маа. За тэгээд долларын бондын хамгийн одоо давуу тал онцлог гой зүйл нь юу вэ гэхээр ханшин хөдөлдөг. Монголд бол одоохондоо төгөөргийн бондын ханш хөдлөхгүй яг нэрлсэн үнэтэй нэрлсэн хүүтэй тэрийг аваад ингээд явж байгаа. За долларын бонд бол олон улсын зах зээл дээр бүх бондын үнэ нь дээш доош хэлбэлзээд явж байгаа. За үнэ нь өсөх юм бол өгөөж нь буурчдаг. Үнэ нь буурах юм бол өгөөж нь өсчдөг. Ханшийн зөрүү нь нийт өгөөжтэй нөлөөлөлд явж байна гэсэн үг. Бонд болгон анх гарахтаа 5% ч юм уу 10% ч юм уу тодорхой хэмжээний нэрлсэн хүү өгөөжтэй байгаа. Тэрэн дээр нь энэ ханшийн зөрүү нь нэмэгдүүл нэмэгдээд хасагдуул хасагдаад ингээд хэлбэлзээд явждаг гэсэн. За энийг тайлбарлахаар энэ Монголын одоо нэг ММС-ийн бондын ханшийн график дээр жишээ болгоод оруулсан байгаа. За ММС-ийн бондын хувьд бол энэ одоо 21 оны буюу одоо ковид гарснаас хойш ингээд бондынх нь үнэ ингээд тасралтгүй унсан баг. Энэ бол анх ингээд 101 жир гарсан бонд. Тэгээ тасралтгүй унсан. За энэ бонд унжихаа үед бол Монголын засгийн газрын болон ММС, МИК, Хөгжлийн банк гэд бүгднгийнх нь ханш унсан. За энэ бондын ханш унж байгаа шалтгаан нь өөрө суурь нөхцөлтэй холбоотой. За тухай үед бол 2021 онд за ялангуяа сүүлд 22 оны 9-10 сарын үеэр Монголын валютын нөөц буурсан, валютын зах зээл эрсдэлтэй байсан. За нүүрсний экспорт буурсан гэдэг энэ шалтгаануудаар бүх бондын үн унцчаа. Өөрөөр хэлбэл олон улсын хөрөнгө оруулагчид энэ бондод итгэхгүй байсан гэсэн үг. Энэ бондыг ингээд бариад хугацаа дуус хүртэл барьчвал би үндсэн мөнгөө авч чадахгүй бол яах вэ гэдэг айц байгаа учраас тодорхой хэмжээнд анх авсан үнээсээ хямдхан буцааж зараад тодорхой хэмжээний 5, 10, 20% алдагдлаа хүлээгээд мөнгөө тодорхой хэмжээг нь олж авъя гэдэг энэ хүсэл зорилгын дагуу зараад байгаа учраас ингээд ханшин унцчаа. Итгэхгүй байх гэсэн үг Монгол улсад. За энэ шалтгаан нь бол эдийн засгийг хүндэрсэн валютын зах зээл муу. За буцаад 22 оны сүүлээс эхлээд эдийн засаг манай улсын эдийн засаг сайжирсан, валютын нөөц өссөн.
За хамгийн гол нь нөгөө Монгол Улсын засгийн газар өөрийнхөө бондуудыг амжилттай дахин сангуужуулээд ингээд бондынхоо үрийн асуудлыг эхлээд шийдэд эхэлсэн. За тэр нь өөрөө засгийн биш энэ ММС-ийн бондод давхар давхар эерэг нөлөө үзүүлээд 56 хүртэл унаад байсан ханшин буцаад огцом өссөн ба. За тэгэхээр түрүүн хэлсэнчлэн хямд байхад нь авбал өндөр өгөөчтэй. Өндөр байхад нь авбал өгөөж нь буураад явж байгаа. За тэгвэл энэ бондыг энэ ханшин унтсан байхад авсан бол доллар дээр ямарч өгөөж, ямар өгөөж хүртэхсэн бэ гэдгийг энэ дээр тооцож оруулсан байгаа. За энэ жишээ учраас зүгээр хамгийн дээд доод ханшаар нь авсан. 22 оны 10 сарын үед 56 байхад нь энэ бондыг аваад ханшин буцаж өсөөд энэ 98 хүрэх үед нь бондоо зараад гарсан бол 180 хоног буюу ойролцоогоор хагас жилийн хугацаанд 79% өгөөжийг энэ бондын ханшийн зөрүү болон үндсэн хөө хоёрын нийлбэрээр авах байсан байна гэсэн. За жилээр тооцоод үзэх юм бол доллар дээр жилийн 158. А тэгэхдээ энийг бол яг хөө мэдээж хамгийн оролт нь аваад тэн дээр зарна гэж байхгүй. А дунд нь ямар ханш дээр авсан, ямар хугацаанд бариад, ямар ханш дээр зарсан гэдгээс хамаарат энэ одоо ингээ өгөөж буураад явна гэсэн. Ер нь бол боломж нь энэсэн. За энэ ханш өсдөг шалтгаан бол сүүл рүүгээ нөгөө ММС бондоо буцааж дуудаад дахин сангуужуулна гэдэг мэдээ гарч байгаа буюу одоо тэр бондыг бариул эрсдэлгүй мөнгөө буцааж авах юм байна гэдэг баталгаа магадлал нэмэгдэж байгаа учраас ханш нь өссөн. За харамсалтай нь яг тухайн үедээ бол яг тэр тендерээ цуцсан чинь буцаад ханш нь унтсан. За тэгээд сүүл дахиад тендерээ зарлаад амжилттай энэ бондыг дахин сангуужуулээд дууссан ба. За тэгвэл энэ үед нь авч чадаагүй хоцорцсон байжгаад ханш унаад энд ирэхэд нь хэрвээ дахиад авсан болвол 84 дээр аваад 100 дээр гарах юм бол 2 сарын хугацаанд 18 буюу жилээр тооцох юм бол 108% өгөөжийг хүртэх боломжтой байжээ гэсэн үг. За тэгэхээр энэ бол төгрөгийн бондоос ялгаатай долларын бондын хамгийн том давуу тал өгөөж нөө гэдэг харагдчих. За одоо энэ дээр манай Монгол улсын засгийн газар болон Монголоос гаргасан бусад бондуудын өгөөж харагдчих. За өгөөж нь бол нэг үе бодвол харьцангуй бууцсан байгаа. За засгийн бондууд бол 6 гэж байна. 3.8 гэж байна. 8 гэж ингээд буурсан ба. За яг тэр саяны нөгөө ММС-ийн бонд үнэн ундаг үед бол манай засгийн газрын бондын өгөөж бол бүр 30-40% хүрсэн тийм үе байгаа. За энэ ММС-ийн бонд, МИК-ийн бондуудын өгөөж бол 60-70% хүрсэн тийм үе байгаа. За тэр үед бол манай Монгол улсын суурь нөхцөл байдал, олон улсын хөрөнгө оруулагчдын итгэл маш их алдарсан байсан үе байдаг. За яг одоо бол тэр үедээ харьцуулахад манай нөхцөл байдал харьцангуй дээрцсэн байгаа учраас одоо энэ өгөөжүүд бол нэлээд буураад засгийн бондын өгөөж бол 5-6% болсон байгаа. Ийм төр зүрэг ажиглагдаж байна. За тэгвэл долларын бонд бол олон улсын зах зээлээр арилжаалагдж байгаа учраас зөвхөн Монгол гэлтгүй маш олон улсын маш олон төрлийн асар олон бонд байгаа. За бид яг нөгөө манай харилцагчид илүү мэддэг хөрөнгө оруулалт хийх сонирхолтой гэдэг утгаараа дандаа нөгөө Монголын бондуудаа санал болгож танилцуулж явдаг. За гэхдээ манай компани гадаад брокеруудаараа дамжуулаад дэлхийн одоо бүх улсын бүх бондуудыг авах боломжтой байна. Тэгэхээр энэ дээр сонирхуулаад ямар ямар бонд байх боломжтой вэ гэдгүүдийг жишээ олгоод оруулсан байгаа. За манай засгийн бонд бол өгөөж нь нэлээд буураад 6 олцсон байгаа нэг одоо хөрөнгө оруулагч сонирхох төвшөнд биш. А тэгвэл манай Монгол улсын зээлжих зэрэгэлтэд ижил төстэй буюу ерөнхий нөхцөл эрсдлийн хувьд адилхан хэрнээ илүү өндөр өгөөжтэй ямар ямар бонд байна гэдэг одоо бид нар нийт байгаа бондын холлистээс ингээд сорталж аваад хайж үзэж болдог. За тэгээд харангууд энэ Кен улсын засгийн газрын бонд байгаа. За дуус хугацаа нь бол одоо нэг 5 сар хасдын дараа дуусна. Жилийн өгөөж нь 13.4. За өөрөөр хэлбэл манай засгийн бондтой эрсдэл нь ойролцоо хэрнээ 2 дахин өндөр өгөөж штт. За цаана нь болохоор Египт улсын засгийн газрын бонд байж байгаа. За эрсдэл мөн адилхан
ойролцоо. За тэгээд дуус хугацаа нь 2 жил арай өрөхгүй 1 жил 10 сар. За тэгээд өгөөж нь 12%. Гайгүй сонирхож болох үс юм хүүтэй байна гэсэн үг. За дараах нь болохоор саяны ихний хэсэг дээр эрсдэл харьцангуй багтай боيو. Эрсдэл бага учраас мэдээж өгөөж буурж байгаа. Тим бондуудын жишээг харуулсан бол за энэ дээр болохоор өндөр эрсдэлтэй. Тэгэхдээ бүр өндөр өгөөжтэй засгийн газрын бондууд байна. За одоо энэ дээр ихнийх нь Этиоп улсын засгийн газрын бонд үндсэн купон нь бол уг нь жилийн 6.6 6625. За гэтэл одоогийн байдлаар өгөөж нь жилийн 49.5 байгаад байна. Тэгэхээр одоо ингээд харахаар маш эрсдэлтэй харагдаж байгаа. Тэгэхдээ бондууд дотроо тухайн улсын ер нь улсуудын засгийн газруудын бондууд бол хамгийн бага эрсдэлтэй байдаг. Яа тэгэхээр засгийн газрууд яаж игээд одоо тэр бондуудыг дахин сангуужуулчих боломж байдаг учраас. Тэгэхээр одоо энэ 49 гэдэг бол саяхан ердөө нэг жил 2-3 сарын өмнө л манай Монгол улс яг ийм өгөөжтэй, яг ийм зэрэглэлтэй ингээд энэ бонд шиг байсан. Тэр үед нь бид нар манай харилцагч нар бол өөрсдөө нөгөө Монгол ухраас ч юм уу Монголын засгийн газартаа итгэж байгаа болохоор ч юм уу яг тэр үед бол ингээд авж исэн. Одоо энийг ингээд харахаар нэг тийм авмаргүй юм шиг те. Гэхдээ яг үүндээ бид нар ийм байсан бондоо авч илсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол яг хавхад эрсдэлтэй ч гэсэн өндөр өгөөжтэй засгийн бонд байна уу гэвэл одоо дэлхий дээр байна гэж. Зөвхөн одоо манай Монголын засгийн бонд өгөөж өсгөхөр аваад буурч харан долларын бонд байхгүй очлоо гэж бодгосоо илүү те. Одоо энэ дэр дэлхий дээр ийм зөндөө бондод байна гэж. За дараах нь Пакистаны засгийн газрын бонд байна. За дуус хугацаар нэлийн төгцсөн юм байна. Тэгвэл жилийн өгөөж нь 24.5. За дараах нь Тунис улсын засгийн газрын бонд өгөөж байна. За өгөөж нь 23.3 гэдэг. Тэг ингээд төрөл бүрийн өгөөж нь өндөр, бага, эрсдэл нь өндөр, бага. За засгийн газрын мөн биш гэдэг ингээд хувийн хвшлийн гэдэг ингээд маш олон бонд байгаа. Бид нэр тэр бондын бүх листийг нөгөө гадаад брокеруудаас авч яагаад. Тэгээ одоо манай хэрвээ харилцагч нар хөрөнгө оруулъя гэж сонирхох юм бол тэндээс хүссэн одоо фильтрээр фильтрч чаад бондуудыг гаргаж ирэх боломж байгаа гэсэн. За энэ дунд бас оруулаагүй нэг сонирхолтой юм бол нөгөө хятадын үл хөдлөлийн компаниудын бондуудын өгөөж бол бас айгүй өндөр болсон байгаа. Тэгвэл бид нар нөгөө салбар нь жоохон хэцүү байгаа. Дампуурч эрсдэлтэй учраас бол оруулаагүй. Тэгвэл тэдний бондыг ч гэсэн авах боломж бас байна гэсэн үг. За ингээд анхаарлаа хандуулсан байлаа.